За сайн байна уу? Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За амралтын өдөр айдахтаа сайхан өнгөрүүлж байна уу? За уламжлал ясаараа амралтын өдөр болгон та бүхэнд хүрч байгаа манай нэвтрүүлгийн энэ удаагийн зочин маань Унгар улсаас оролцож байна. Та бүхэнд дэлхийн тал талд амьдарч байгаа, ажиллаж байгаа, сурч байгаа, хөдөлмөрлөж байгаа монголчуудыгаа нээн танилцуулж, хаана хин юу хийж байна, бид нарт тэднээс юу сурж болох нь уу гэх мэтчлэн энэ зөвлөдүүдийг та бүхэнд өгөөлөхээр онлайн зөвлөмж нэвтрүүлгийг бид хийсээр байгаа. Тэгвэл энэ удаад Унгар улсад докторантыг одоо докторантад суралцаж байгаа Монголд багш хийж байсан нэг мундаг залуус өргөдөн оролцож байна. За тэгээд Унгараас оролцож байгаа залуу маань бас манай Positive Mongolians онлайн төслийн маань Унгар дах элч төлөөлөгч гэж явдаг байгаа. Тэгээд Унгар улсад одоо суралцсангаа манай нэвтрүүлэг бол манай төслийн ажлууд дээр маш идэвхтэй оролцсон нэгэн залууг та бүхэндээ танилцуулъя. За тэгээд нэмэлт дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд өөрөөс нь бас асууж сонсгоё. За тэгээд одоо Унгараас оролцож байгаа Шарв Жамцыг нэвтрүүлэхдээ урья. За сайн уу? За сайн байна уу? Сайхан амарч байна уу? За Унгар улсын цагаагаар хэр байна? Унгарт ер нь амьдрал ямар байна? Ааха. За Унгарт бол цагаагаар бол харьцангуй дулаан байна. Тэгээ одоо ерөнхийдөө бол сайхан нар өнөөдөр бол сайхан нар гарсан. Ер нь тэгээ дунаа гол маач их сайхан салхисан билээ. Сайхан байна. Хэдэн градустай байна ер нь одоо? За би ойрд бол нэг хараагүй ямар ч хэлсэн нэмэх 10 юм уу 15-ийн хооронд хилбэлцэж байгаа болов гэж бодлоо. Оо за за Шведд айхан байгаа юм байна. Хэлцэл байгаа юм байна. За хичээл нэг хилцэн үү? Хичээл их хилцэн байгаа. Энэ семестрт бол нэлээд ачаалттай байгаа. Тэгээ энэ семестрт бол ер нь бүх кредитээ дуусгахыг хүсэн зорилт тавиад тэгээд нэлээд олон хичээлүүд дээрээ төсөл хийгээд тэгээд ер нь амжилттай явж байгаа. За Шарв Жамц маань өөрийгөө манай үзэж байгаа үзэгчдэд зариулаад танилцуулбал одоо Шарв Жамц маань хаанхын хүүхэд вэ? Хаана ямар мэргэжлэр одоо докторантад хамгаалж байгаа? Монголд юу хийж исэн? Яаж исэн? Нэг сайхан танилцуулах уу? Тэгээ. За намайг Отгонбаяр хөхтэй Шарв Жамц гэдэг. За Улаанбаатар хотын уугуул. За 2010 онд улсын багшийн их сургуулийг бол төгссөн байж байгаа. Аучлаар 11 онд. Тэгээд тэрнээсээ хойш бол одоо 4 жилийн хугацаанд Арханган аймгийн Батцингил сум, Цэнхэр сум, Жаргалан сум гээд маш олон сумдуудаар бол явж бол багшилсан байж байгаа. Хүмүүс тухайн үед бол их гайхаж ирсэн. Унгаа хотын хөвгтөө жаагаад ингэж хөдөө орон нутгад ажиллаж байгаа юм бэ гэж. Тэгэхээр нь би хариулдаг байсан. Ямарваа нэг юм бол одоо юу гэдэг юм бөөр тэр хөрс суурнаасаа эхлэх ёстой. Тийм учраас хөдөөний одоо зориуд өөрөө илгээл таваад хөдөө орон нутгад багшлах тийм хүсэлтэй байгаамаа. Энэ чич хэмээн одоо миний юу гэдэг юм тэр төгссөн мэрэгжлийн одоо юу гэдэг юм тэр онцлог гарч ирэх болоо гэж би бодсон юм бодож байгаамаа гэж тухайд хариулдаг байсан. Тэгээд хойд бол айгүй хүндрэлтэй зүйлүүд их гардаг байсан. Нөгөө хотын өвчин гинт хөдөөр ороод ирэхээр нөгөө юу гэдгийг жоохон тийм амьдралын одоо ялгаатай гэх юм уу тийм зүйлүүд их анзаарчихжээ. Гэтэл бол тэнд байх хугацаанд их хөвчлөлтэй, тэгээд бас турсамжтай. А нөгөө бодлын бас их туршлах хөрөнгөлөөж авсан юм болоо гэж хэлэх бодлоо юм аа. Юуны багш байсан гэсэн бэ? Би одоо түүх нийгмийн ухааны багш байсан. Тэгээд анх очиход бол яг хэдээс хэдгээр ингээ хүмүүстэд ордог юм. Ордог байсан бай. Хичээлээ. За би бол ерөнхий боловсролын дунд анги буюу 7-р ангиас төгсөх 11-р анги хүртэлх ангиудад орж исэн. Тэгээд бүх бүлэг. Ер нь тэгээд жоохон хүмүүстээс нахуулаад ахлах ангийн хүмүүст хүртэл нь бүгдэнд нь зааж исэн. Тэгээд ер нь энэ багшилж байгаа хугацаанд бол би нэг тоолоод үзсэн нэг 1500 гаруй хүмүүстэд бас нэг түүхийн бас нийгмийн шинжилх ухааны анхан шатны бас мэдгэтгэн олгосон гэж би бол нэг тооцоо гаргасан байж байгаа. Яа гоё юм бэ? Ястаа гоё юм биш үү? Багш өнөө мэрэгжил ингээл энэ дээр хүртэл нэх гоё юм а тий дараа нь ингээд ийм олон хүмүүстэд гоё мэдлэг авалцсан хүмүүстүүдийг сургасан хүмүүжүүлсэн гэдэг чинь л гоё юм штэ. Тэгээд одоо дараа нь
Дараа нь би яг ажиллаж байх хугацаанда Улаанбаатар хотод эргэж ирээд тэгээд бас Монгол Улсын боловсролын их сургуультай бас боловсролын удирдлагын магистрийн зэрэг хамгаалсан байж байгаа. Нэгэсэндээ заа харга барилаа бол хөгжүүлсэн гэсэн үг. Тэгээд яг тэр магистрт сурж явах хугацаанда бас Унгарын тэтгэлгийг хөөцөлдөөд тэгээд бас яг мэрэгчлээ бас гүнзгийрүүлээ гэдэг утгаар нь юу яасан тийм бүртгүүлсэн. Тэгээ бүртгүүлээд манай түүхийн тийм намайг нааштай хүлээж авсан. Тэгээ манай түүхийн тийм бол өрднийх Монгол хүмүүс ирж байгаагүй. Тэгээ чи бол ер нь ахчих боллоо. Тийм учраас бид нэр одоо чамайг бүхий л талаар нь одоо дэмжиж туслахад их бэлэн байна гэж айгүйх тийм таатай хүлээж авсан учраас би бас ер нь тэгээд нөгөө бодлын өнгөр бас нөгөө Монголтай их түүх соёлын хувьд их тийм их толботой болсод учраас бас энерг гэж ирдэг ээл ивэл өгс юм болов гэж бас татраа их баярлаж байна юм аа. 2015 оны одоо хавар тэнцээд ирсэн байж байгаа. Одоо бол ерөнхийдөө 3 дахь жилдээ түүхийн докторантад суралцж байгаа. За одоо мэрэгчлээ тун утгагүй ингээ хамгаалаад дуусах нэ. Тэгээ өргөжлүүлээд мэдээж их орондоо очих нь үстэй тий. Тий, одоо эргүүлжлүүлээд миний хитийн зорилго бол эх орондоо очиад бас боловсролын системд өөрийнхөө зүггээс багахан ч гэсэн реформ хийхийг бас зорж байгаа. Тий, одоо энэ Европын жишээлбэл Төв Европын одоо энэ сургалтын систем гэдэг бол бас маш мундаг тогтолцоотой. Тийм учраас энэ тогтолцоог одоо Монголын хөрс суурин дээр хэрхэн одоо оруулах уу, яах уу гэдэг талаас нь би бас одоо бас тархиндаа бас бодолд шалгаж явж байгаа. Гэхдээ давуу талууд айгүй их байгаа. Энийг манай Монголын хөрсөнд одоо юу гэдгийг боловсролын системд одоо нэвчиж оруулах юм бол маш их тийм эрэг тийм нөхцөлүүд гарч ирнэ гэж би бас бодож байгаа. Одоо буцаад очихт нь ажилдаа үргэлжлүүлээд ажиллах уу эсвэл одоо шинээр яг нөгөө сургуулаа төгсөөд ажил хайдаг хүмүүс шиг одоо бидний шиг л ажил хайх уу эсвэл ажил нь бэлэн байгаа юу? Би нөгөө ер нь ер нь бол тэгээ би очиод бол ямар ч байсан бүх программа дуусгачаад Монголд очиод дахиад албан байгуулгад бол өөрийнхөө өргөдлөө өгнө. Гэтэ мэдээж би өөрөө багш мэрэгчтэй айгүй дур сонирхолтой учраас дахиад багшаа бол хийхийг бол их хүсэж байгаа. Тийм өөр юу гэдгийг одоо юу гэдгийг надад айгүй сайн багш нар байдаг. Тэр багш нарын хаачаар би бас энэ сайхан мэрэгчлийг өвлж авсан. Энэ бас мэдлэгээ бас цааш нь өөр одоо сурагчдад биш оюутнуудад түгээхийн тулд их сургууль бас тийм ажиллах тийм сонирхолтой байгаа. Ямар ч байсан чад бол бүх газруудад өргөдлөө гэж бодож байгаа. За одоо Шарма маань болохоор Өнгөр улсын ямар сургуульд сурч байгаа лээ? Би Өнгөр улсын ЭЛТ буюу Өтвөш Лорендын их сургууль сурч байгаа. Манай сургууль бол 1635 онд анх байгуулагдсан ер нь эртний сургууль. Тэгээ манай сургууль бол ерөнхийдөө сектор тус бүртээ бол ерөнхийдөө гадаад явтнуудыг их авдаг, жил бол авдаг. Манай Монголоос жишээлбэл энэ жил за 140 гаруй оюутнууд ирж сурч хөөх за. Тэрний одоо нэг 10-аас 15 нь бол манай сургууль чинээр ирсэн байж байгаа. Танай сургуульд яг та сурч байгаа сургуульч 15. Бусад хүмүүс нь болохоор өөрөөр сургуульд ингээд Монголоос л ирсэн юм дий. За за. Тэр нь миний бодоход бас өнгөрчүүд манай засгийн газартай маш сайн одоо өндөр түвшинд бол нэгт хамтарч ажиллаж байгаа. Тэрний үр дүн одоо биднэрт одоо маш том боломж олгож байгаа гэж бас ойлгож байгаа. Тий. Ер нь бусад орнуудтай харьцуулахад хамгийн өндөр квотыг олгож байгаа нь бол манай монголчууд байгаа. Тийм учраас бас их баярлаж байгаа. Бас жил болгон манай Монголын оюутнууд ирнэ гэдэг чинь бас биднэрт оюуны том хөрөнгө оруулалт хийж байгаа гэж бас одоо юу гэдэг Унгарын засгийн газарт бол маш их баярлаж байгаа. Оюутнуудын хувьд төлбөрөө өөрсдөө төлж байгаа хүмүүс байгаа, улсаасаа тэтгэлэг авч байгаа хүмүүс байгаа ах тий. Тэгэхээр тэтгэлгийн хувьд биш нөгөө төлбөрийн хувьд гэвэл яг өөрсдөө хуваарь төлөх бол ойролцоо эдэн дөрөвний төлбөр төлдгийн тэтгэлэгт хамрагдахлаар ямар боломж байгаа. Ер нь бол хуваарай төлөе гэвэл ерөнхийдөө миний барагцааснаар бол ерөнхийдөө нэг нодлон жил, гэхдээ энэ жил яг хэд болсон юм би сайн мэдэхгүй байна. За нэг жилийнхэн төлбөр нь бол нэг 2500-аас нэг 3000 еврогийн хооронд бол хэлбэлцэжсэн. Жохон үнэтэй талтай. Гэхдээ ерөнхийдөө хүмүүс тэтгэлгээр хөөцөлтөөд яах юм бол боломжтой.
Яагаад гэхээр зэрэг жил болго манай Монголын оюутнуудын квотыг ихсгэж байгаа учраас Mm-hmm. хуваарай төлөхгүйгээр улсын одоо тэтгэлэгт хамрагдаа суруулах тийм боломжтой гэж би бодоод байгаа. Хуваарай төсөн ч гэсэн болно. Тийм. Тухайн хүнээсээ бол шалтгаална. Тэгээ миний бодлоор бол студентэд одоо юу гэдэг юм тэтгэлэгт хамрагдчих юм бол тэтгэлгээ авчна, дээрээс нэгэ хоол унд авчна, дээрээс нь амьдрах нөгөө орон сууц, дотор байрны хүртэл хангаад өгчих. Учираас тэтгэлэг нь арай дээр болов гэж бодож байна. Тэгээ миний мэдх юм бол ер нь хуваарай сурч байгаа нэг за нэг гарын 5 3 багтгал оюутан байгаа. Тэр бол ерөнхийдөө бол өнгөрт аюу олон жил болсон амьдэрсэн аав ээждэг амьдарч байгаа тийм хүмүүс байж байгаа. Хуваараа сурч байгаа хүмүүс нь улсын тэтгэлэгт хамрагдахын тулд хувь хүнээс юу шаардагдаж байна? За би яг нөгөө нэг бүртлэн материалын бол хэлээгүй. Тэдрийг бол өөртөө нөгөө хичээлдээ яг сургалт явах үедээ бол судлаад ингээд цоглуулчих болно тий. Ерөнхийн яг бэлдсэн байх хэвээр яг юуг хангасан байх хэвээр ерөнхийн зааварчилгаа байвал. Тэгээ ерөнхийдөө бол магистр, доктор, бакалаврын түвшинд хуруулланд нь бол оюутнууд авч байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бакалаврт бол ерөнхийдөө 100, 90 гаад бараг ихэнхийг нь авч байгаа. За бакалаврын оюутнуудын хувьд бол ерөнхийдөө хоёр тийм шугам байж байгаа. Нэг нь бол шууд англи хэл дээр сурах, нөгөөх нь бол нэг жил өнгөр хэлний бэлтгэлд хамрагдаад дараа жил үндсэн ангид орох тийм хоёр шугам байж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол ерөнхий шалгуур гэх юм бол хэлний IELTS оноо шаардаг. IELTS оноо бакалаврт бол за яг миний санаж байгаагаар бол 4-өөс 5-ийн хооронд тийм оноотой байх хэвээр. За магистр нь 6-аас 7, доктор 8 ч гэдэг юм уу. Төрөл төрлөөр төвшин төвшнөр ингээд ангилсан байж байгаа. Тэгээд хамгийн гол нь хэлний оноо хэрэгтэй. Хэрвээ англи хэл одоо жоохон тийм болвол шууд өнгөр хэл дээр сурах боломжтой байж байгаа. Өнгөр хэл бол юу гэдэг юм нэг жилийн дотор сураад тэгээ дээрэс нь студент аавна гэсэн. Тэгэхээр маш боломжтой. Өнгөрт бол тэгээ өнгөр хэлний сурхат хэр хэлв? Нэг жилийн дотор сураад шууд их сургуультай ингээ өнгөр хэлээр гэхэлэр. Тий. Өнгөр хэл бол ер нь Европ дотор бол хамгийн хүнд хэцүү хэлнүүдийн нэг тооцогддог юм билээ зөвсөр. Тэгээ ер нь тухайн хүнээс хамаарна гэж бодож байгаа. Өнгөр хэл бол яг миний хувьд бол зөвхөн өнгөр хэл айгүй тийм зөөлөн аялахтай. Ерөнхийдөө тийм дүрм одоо үгзүү харах юм бол орс өгнүүд их байж идэг. Среда гэхийг одоо сердач гэдэг юм асуусаар айгүй одоо орс өгнүүд байдаг. Хэрвээ орс хэл багадаа сурж исэн тийм хүүхдүүдэд бол бас айгүй сурч болоо гэж би асуу. Тэгээд ер нь өнгөр хэл бол хэцүү хэл. Гэхдээ тухайн хувь хүний тэр чадамжаас шалтгаалж болоо гэж бодож байна. Манай монгол оюутнууд бол маш хурдан сурдаг. Ер нь манай монголчуудыг бол ер нь хэл их хурдан сурдаг тийм авиастай хүмүүс гэж ер нь тодорхойлдог шүү дээ. Тийм учраас тэр хувь хүнээсээ л шалтгаалах гэж би бодож байна. Өнгөрчүүдийн хувьд монгол хүний тухай ойлголт ер нь хэрэг байдаг юм байна. Монголчуудыг ер нь яг ямархуу төвшин түлээж авч одоо нөгөө бүр хөдөө мал дээрээс ирсэн үү гэж үздэг юм байна уу? Эсвэл арай өөр юм байна уу? Тийм өнгөр хүмүүс бол зарим хүмүүс нь бол одоо юу гэдэг яг түүх соёл яс цаншлын хувьд бол манай монголчуудтай бол угсаагаар бол нэгтэй гэж үздэг нэг хэсэг хүмүүс байна. Нөгөө хэсэг нь болохоор юу гэдэг юм манай монголчуудыг нөгөө жинхэнэ мал дээрээс ирсэн үү та нар усан дордог өгч гэдэг зүйлүүд бол асуудаг. Яг нөгөө унган тийм натур байгалаар нь төсөөлсөн тийм хүмүүс байдаг. Гэхдээ өнгөр гэхээсээ илүүтэй нөгөө барууны герман ч юм уу францууд нь айгүй их тэгж асуудаг. Тэгэхээр би хариулдаг. Манай одоо улс бол одоо ийм Төв Азад орчтой 3 сая хүнтэй. Манай Улаанбаатар хот бол яг л орчин үеийн хот. Бид нар бол дэлхийн хөгжилтэй бол хөл нийлүүлэн алхаж байгаа. Гэхдээ бидний хамгийн өргөмц нандин соёл бол яхаа аргагүй нүүдэлчин соёл байдаг юм аа. Энэ нүүдэлчин соёл бол дэлхийд одоо юу гэдэг юм. Манай улс л ер нь цөөхөн улс авч үлдсэн. Тэрний нэг нь манай Монгол байгаамаа гэж ер нь эерэг байдлаар их улс орнох ойлгуулах хичээдэг. Тэгэнгүүт нөгөө оюуд бол оюутнууд маань бас хүмүүс маань оо тийм үе ямар гоё юм бэ ингээд ямар сайхан орн юм бэ танай байгаль ямар гоё юм бэ гэж ярьдаг. Одоо энэ өнгөрт жишээлбэл манай Монголын чинь за би андуурч иж магадгүй 15 хуваасны нэг тий жижигэн газар нэг. Газар нутгтай. Ойролцоо хичнээн хүн амьдрах уу? За нэг одоо сүүлийн үеийн судалгаагаар нэг 8.5 сая хүнтэй гэж байна. Тий. Тэгснэ жижигэн Монголоос жижигэрнээсээ Монголоос маш их хүн амьтай. Аа за за. Өнгөр улсын өөрсдийнх нь тийм онцлог нь юу юм болоо? Жишээлбэл нөгөө манай шивэд энэ амьдарч байгаа энэ улсад болохоор ой мод ихтэй,
модоороо ер нь бол ингээд дагнцсан бизнесүүд ер нь улсын ингээд мод ихтэй учраас цаас ихтэй энэ төр гэл ингээд явчихдээ мэлээ. Монголын хувьд тийм юм гэл нэг ороо орны нэг онцлог байгаад байгаа шүү, тий. Унгарын онцлог нь юу байх шиг байна? Тий, унгарын онцлог нь за яг миний харж байгаагаар бол зөвхөн миний бодлоор унгар ус тийм газар тариалан сайн хөгжсөн. Одоо юу гэдэг шин ургацсан юу бол одоо маш сайн чанарлаг тийм хүнстэй. Тэрүүгээрээ дамжуулж нөгөө хүнсний ногоонууд, хүнсний бүтээгтүүнүүдийг бол маш сайн чанарын өндөр түвшинд хийдэг байж байгаа. Одоо би нөгөө өмнөх нэвтрүүлгээр та хэдэд хэлчихсэн унгарын нөгөө тийм паприка гэдэг халуун ногоо байж. Сний хоолуудад нь тэр юу гэдэг юм газар тариалангаас нь орж ирсэн тийм шин сортын бүтээгдэхүүнүүдээр хийдэг учраас тийм одоо юу гэдэг хүнсний тал дээр илүү онцлогтой. Тэгээд үйлдвэрлэлүүд нь бол айгүй сайн хөгжсөн. Тэгээд яг Герман Францтай харьцуулах юм бол нэг тийм өндөр түвшинд биш ч гэлээ. Яг Төв Европын тэр бүс районд бол тийм тэргүүлэх байр суурь байдаг. Тийм байж байгаа. Тэгээд миний харж байгаа гол онцлог нь тэр хүнсний бүтээгдэхүүнээрээ дагнаж тийм брендийг гаргаж авдаг нь онцлог юм болов уу гэж би бас бодож байгаа. Нэг орон орон дээр яг онцлог байгаа юм байна тий. Яг тэрийгээ дагнаад орно нь ингээ хөгчөөд байгаа тий. Унгарт байгаа ер нь монголчуудын барагцаа тоо сонсож ирсэн үү? Дээрээс нь унгарт ер нь ойрлцоо байгаа монголчууд маань дийлэнх нь сураад байна уу, ажиллаад байна уу? Ямар амьдралаар амьдарч байна тий? Аха. За ерөнхийдөө би 2010 оны хүн ам орон сууцны тоолгын статистик мэдээлэл харж байсан. За тэрэн дээр яг миний санаж байгаагаар өнгөрт бол нэг 1915 хүн бүртгэгдсэн байлээ. За одоо тэр хүн үндсэн хүн ам дээрээ оюутнуудыг нийлүүлээ оролцуулах юм бол нийт 458 гаруй оюутан байна гэж манай элчин сайд мэдгдээд байгаа. Тэгээд нийт ингээд нэмээд үзэх юм бол нэг 2300-400 гаруй хүн байна гэж үзэж байгаа. Тэгээд энд үндсэн байгаа ард иргэд маань бол ерөнхийдөө ажил эрхэлж байгаа. Хэрвээ та бүхэн бас санаж байгаа бол нөгөө социализмэд Унгар Монгол хоёр шифрийн харилцаатай байсан. Айгүй их монголчууд байна. Тэгээд айгүй их одоо манай оюутчид хичнэр бол айгүй их ороод ирсэн. Ихэнх тийм Унгар нөхөртэй, Унгар соёл хартай болчихсон. Тийм хүмүүсүүд бол ерөнхийдөө тэр 1900 гэсэн хүмүүсийн таон доороо авчиж байгаа. Тэгээд тухайн сектортаа бас амжилт гаргасан тийм хүмүүсүүд байж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол нэг борцоотлох юм бол нэг 10% нь сурдаг. За 90% нь бол ажилтдаг. Үндсэн одоо юу гэдэг юм. Зарим баг унгрын иргэн авцсан тийм хүмүүс байж байгаа. Унгарт бичиг баримтгүй хараар байдаг монголчууд байдаг уу? Ер нь тийм боломжтой байд юм уу? Жишээлбэл манай Швед тал хараар байх боломжтой. Боломжтой нь яг тийм хүмүүс зөндөө байгаа. Америкт бас зөндөө байдаг. Ер нь ингээл орнуудад байдаг штэ нэг Солонгост бас байдаг тий. Тэрэн шиг унгарт. За унгарт бол яг миний сонссноор бол тийм жишээлбэл хүмүүс Европ руу орж ирж байгаа хүмүүс унгарт виз өгөөд манай монголчууд виз мэдүүлээд тэгээ виз авчаад одоо юу гэдэг нь Норвег ч юм уу, Швед ч байдаг юм уу, Франц руу ингээ гараа явуулдаг тохиолдлууд байдаг гэж сонссон. Тийм учраас бол нэг хараар ажиллаж байгаа хүн бол ер нь миний сонсож байгаагаар бол баг байх байхаа. Баг байх. Энэ одоо юу гэдэг нь зөрчил гэдэг юм уу, бичиг баримтын асуудал дээр бол тийм зөрчил бол нэг гардаггүй бах гэж би бодоод байгаа. Ер нь бол миний яг санаж байгаагаар бол хүмүүс ярьж байгаагаар нэг 4-5 жилийн өмнө айгүй олон монголчууд байсан. Тэр монголчууд болохоор тэгээ юу гэдэг юм арай тийм өндөр хөгжилтэй Франц, Герман мэт орнууд руу ихэнх нь гарсан гэдэг. Ер нь тийм альбан бус тоо бас байдгийн билээ. Тийм учраас ер нь зөрчилтэй хүмүүс ер нь байхгүй хаа гэж би бодож байна. За одоо нөгөө шинээр мэрэгчлээ сонгоод ч юм уу мэрэгчлээ дэвшлүүлэх гэж байгаа Монголд байгаа залуучууд уран бусад орондоо байгаа хүмүүсээс унгарч суралцуулаад ямар мэрэгчлийг сонгож суралцах нь илүү ашигтай, нэг орон оронд тэр чиглэлээр сурвал дээр гэдэг нэг тимнүүд байдаг ч тийм. Тэгэхээр унгарын хувьд суралцах байгаа хүмүүс ямар мэрэгчлэр голчлон сурвал унгарыг сонгох нь зүйтэй чиний бодлоор тийм. Тий. Ерөнхийдөө би зөвлөж хэлэхэд бол шинээр бүртгүүлж байгаа оюутнууд бол унгар бол уул уурхай тийм технологи талтай бол тийм яг өндөр түвшинд биш ч гэлээ бол яг Европын бүс районд бол гайгүй дундаж дорхоор. Тэгээд ер нь уул уурхай салбар нь айгүй сайн хөгжсөн. Тэгээд дээрэс нь техник технологи, хүнсний технологич гэдэг юм уу.
тэр технологиуд нь арай илүү түлхүү хөгжсөн болов уу гэж бодож байгаа. За мэдээж түүний дараа боловсролын сектор салбарт бол одоо жишээлбэл багш нар бол цаашаа боловсрол судлаач гэдэг юм уу, боловсролын менежмент дээр бас сурахад бүрэн боломжтой. Тэр тал дээрээ бол одоо юу гэдэг нь бусад орнуудын гавад бол тийм өргөмж сургалтын арга тогтолцоотой учраас тийм боломжтой гэсэн үг. За тэгээд түүнээс гадна юу гэдэг нь бас хэл сурахад бас боломжтой. Англи хэлж байдаг юм уу, Франц хэлж байдаг юм уу. Тэрний одоо манай жишээлбэл манай сургуулийн гадаад хэлний факультетд бол юу гэдэг нь бас нэлээд мундаг тооцогддог. За тэгээд мөн түүнчлэн манай ЭЛТЭ их сургуулийн хуулийн факультетд бол одоо юу гэдэг хамгийн одоо юу гэдэг нэр хүндтэй сургуулийн нэгт тооцогддог. Бараг нэгт бичих гэж хэлж болно. Ягаад гэхээр зэрэг энэ сургуульд бол дэлхийн нэгэн том алдартай хүмүүсүүд бол төгсөж исэн байлээ. Тийм, дотоодынх нь гээд аваад үзэх юм бол одоо өнгөр улсын ерөнхий сайд Виктор Орван, ерөнхийлөгч Янош Шидр нь бол одоо нэг сургууль, нэг татуур байсан байх жишээтэй. Ер нь хуулийн талаар мэрэгжил дээшлүүлэх гэж бодож ивэл манай ЭЛТЭ их сургуулийн хуулийн факультетд бол хамгийн чанартай мэдлэгийг бол олгож өгнө гэдэгт бол би маш их итгэлтэй байгаа. За, баярлалаа. Яста гоё зөвлөгөө өглөө. Тэгээд манай бас үзэж байгаа үзэгчдээс бас тий хүүхдээ дүүгээ өөртөө бас сургуультаа үргэлжлүүлэн сурах гэж байгаа мэрэгчлээ дээшлүүлэх гэж байгаа бол энэ талын бас яг ийм зөвлөгөө дутагддаг учраас хүүхдүүд нөгөө хаана сургуулаа сонгохоо мэдэхгүй хэвчлэн ингээд яг нийтийн сонгогдох сургуулиуд руу явдаг гэж одоо хүмүүсээ сонссон. Тийм учраас асуусан. За, тэгээд би одоо нөгөө гол юм асуух гээд өнгөрлөө аялах гэж байгаа хүмүүс Аагаар нь аялах хэрэгтэй. Унгарын юу үзэх ёстой вэ? Унгараар дайрч байгаа хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Тэгээд унгар руу бас очиж аялж байгаа хүмүүс манай Шведээс бас зөндөө байдаг. Монголчууд унгар руу явдаг. Очивол юуг нь үзэх ёстой юм болоо? Унгарын аялын тухай. За, унгар улс бол ерөнхийдөө бол аялал жуулчлалаар бол аягүй сайн хөгжсөн газар. За, миний яг мэдж байгаагаар бол ерөнхийдөө унгар улс бол одоо хүн амаас хоёр дахин илүү жуулчны жилдээ хүлээж авдаг тийм хүчин чадалтай гэж үздэг юм байлээ. Тэгээд яагаад энэ аялал жуулчлал сайн татаад байна вэ гэхээр зэрэг унгар улс дэлхийн 1-2 дугаар дайнд нэг тийм өртөөгөө. Одоо юу гэдэг эртний дурсгалт газрууд нь аягүй их байдаг. Одоо жишээлбэл бид ортох юм бол парламентын ордон байж гин, Сент Гэлертийн уул байж гин, Баатруудын талбай гээд энэ Будапешт хотод байж байгаа газрууд нь тэгээ спа буюу нөгөө аршаанууд бидний хэлдгээр нөгөө халуун аршаанууд байж гин. Ер нь жуулчдын ая тухыг одоо дээд зэрэглэлээр хангах тийм газрууд бол аягүй их байж байгаа. Тэгээд Балатон уур гээд Будапештээс 40 км-ийн зайтай яг манай хөвсгөл шиг гоё нуур байж гин. Тэгээ ер нь тэгээ Строгом гээд жишээлбэл бас ер нь түүхийн дурсгалт газрууд бол аягүй хадгалаа үлдсэн. Би аягүй харамсдаг байхгүй юу? Манай монголчууд хэрвээ тийм 37 оны хилэн хэдүүлж юу дээр болоогүй сүмэд нь одоо болтол байж исэн бол юу өнгөр гэж боддог. Тэр боддог байхгүй юу? Тэр шиг өнгөрчүүд ерөөсөө хааны ордон гээл байж гин. Бүхэл зүйлээ ингээд хадгалаад үлдсэн. Тэр нь бол жуулчдын юу гэдгийг тийм гол үлдээ. Тийм, таашаалыг өгч чаддаг баха гэж би боддог. Монголоос хаяа хүмүүс ирэхэд би дагуулж явдаг. Тэгэхэд айгүй өнгөр бол аюухай сайхан юм байна. Энэ газрууд нь үнэхээр гайхалтай юм байна. Стал нэг үлгэрийн орон гэж байдаг бол Будапешт юм байна гэж хэлсэн. Харин нэрээ тийм билээ шүү дээ. Тийм яахгүй үлгэрийн юм шиг юм. Тэгээд чи өөрөө яг нөгөө түүхийн нийгмийн чиглэлээр өөрөө одоо бас ингээд сурж байгаа болохоор тэр яг ингээд анзаарч байгаа хэрэгтэй нөгөө тухайн улс нь өөртөө хуучин юмнуудаа ингээд хадгалаад үлдэхээр ямар гоё үн цэнтэй бол удах тасан гөр үн цэнтэй болоод байгааг тий. Тэгээд энэ дээрээс талхиндуулаад нэг юм асах гэсэн. Одоо нөгөө сурж байгаа мэрэгжил чинь өргөжлүүлээд ингээд докторант хамгаалах та. А унгарын түүхийг бас судлах уу? Аха. За, ерөнхийдөө яг миний сурж байгаа тэнхэн бол одоо нөгөө түүхийг 3 ангилж үздэг юм. Эртний түүх, дундад зууны үеийн түүх, орчин үеийн түүх гэдэг. За, яг миний тэнхэн болохоор орчин үеийн түүх юм байна. Энэ нь бол одоо 16-р зуунаас эхлүүлээд одоо хүртэл хамрах тийм одоо юу байж байгаа. Үе байж байгаа. Тэр үеийн одоо жишээлбэл унгарын түүхийг бол би бол 2-3 хичээл дээр бол ерөнхийдөө бол тийм ерөнхийл үтсэн яг үнцгэрж бол үзэх тийм боломж байхгүй бас унгарын түүх бас нэлээ баялагтай тийм түүх учраас яг хөө ерөнхий маягаар тийм хаан байжээ тийм хот байжээ л гэдэг талаас нь тийм мэдээллүүдийг олж авсан. Хэрвээ би үнцгэрүүл судлах хэрэгтэй бол бас тийм өөрчлөгдөх тийм учраас бас жоохон тийм сонирхол байгаа гэхдээ ямар ч хэлсэн
Тэгээ ерөнхий бас судлыг гэсэн тийм зорилго байгаа. Аха. Би яагаад асууад байна вэ гэхэлээр би нөө уунгэр залуучууд нь өөрсдөө улсынхаа түүхийг хэр мэддэм бол бүр хуучныхаа түүхийг ер нь түүхийн тал дээр мэдлэг нь хэрвээ тэр мэдлэг нь 10 жилээс нь бүр сайн суугаад ирж гэнэ үү? Эсвэл өөрсдөө залуучууд сурах түүхээ судлахыг хүсдэг юм байна уу? Би нөө харьцуулчихлаа мэдэх гээл Монголтай. Аха. Ер нь ингээ миний анзаарч байхад бол ингээд би уунгэр залуучуудтай ярьж байхад уунгэр залуучуудын цаа нэг 10 залуугийн нэг 6 нь гэх юм уу да. За 7 ч гэж хэлэхэд буруудахгүй байх. Түүхээ бол маш сайн мэддэг. Ер нь тэгээд 10 жилийнхэн системдээ бол түүхийнхаа тэр юу гэдгийг ухтхууныг бол маш тийм энгийн бөгөөд сайн аргаар бол хүүхдүүдэд ойлгуулж өгсөн байдаг юм билээ. Одоо зарим түүхийг бол юу гэдгийг унгрын зарим түүх нь бол ер нь тийм гэрэл үзээгүй түүх үндэ байдаг шүү дээ. Тэдрийг айгүй тийм гоё хошин байдлаар тайлбарлаж чаддаг. Өвтөхийн нэг өөрийгөө аваа гарчдаг. Тийм чадварыг багш нар нь бас суулгаж өгсөн юм байлээ. Тэгээ би бодсон тэр хүмүүс нь биш тэр багш нарын тэр арга барил нь үнэхээр гайхалтай юм байна даа гэж хэлсэн. Тэгээ ер нь бол унгэр хүмүүс бол түүхээ бол маш сайн мэддэг юм билээ. Маш сайн мэддэг. За одоо унгрын төрийн дуулал дээр хүртэл одоо жишээлбэл чи монгол хүн билээ гэхээр тийм манай төрийн тулд монгол хүний талаарх өгүүлбэр байдаг юм аа. Тэгээд үнэхээр ингэж судлаад үзэхэд манай монголчуудын жоохон нэг тийм сөрөг байдалтай тийм өгүүлбэр орсон байдаг. Одоо юу гэдэг нь монголчуудын одоо юу гэдэг нь тийм зүрхэнд нь гэдэг юм уу тийм юу гэдэг юм уу тийм монголчуудын талаарх тийм сөрөг бодлоо жоохон байдаг. Гэхдээ одоо тэр үеийгээ бодвол одоо бол арай хайрцан гоор болсон. Ахаа. Энэ бол ингээ хайрцалаа үзэхэд бол айгүй сайн мэддэг юм билээ. Тийм. За тэр гурван үн нь бол одоо надад нэг тийм сонирн биш. Би бол одоо юу гэдгийг нэг түүх мөх судал түүхэмж гэдэг юм уу. Тэгэл хараа болтой гарчдаг юм билээ. За үндсэн залуучууд нь бол оо тийм тэр хаад гэсэн танай бат хаа хүртэл манай ээшээ дайрж орж ирсэн. Ахаа. Эх дингүү мэдэнгүүт би бас гайхдаг л та ер нь. Мондөг мэддэг юм байна даа гэж бодож байгаа. Ахаа. За өөрөө яг түүхийн багш үний хувьд дахиад нэг асуучих. Аха. Монголчууд өөрсдөө түүхээ мэдэх хэрэгтэй байх тий. Түүхээ мэдснээр ямар үр ашигтай, ямар хэрэгтэй байдгийг одоо манай залуучуудны ялангуяа дүүгнэр бид нар түүхээ мэдснээс ямар одоо ашигтай байдгийг түүхээ яагаад мэдэх ёстой вэ? Тэр талаар нэг гоё тайлбарлаад өгвөл бас үзэж байгаа үзэгчд маань үзээд түүхээ бүр судлахын сан ингээд бодох юм билүү тий. Аха. Манай монголчууд бол ерөнхийдөө бол дэлхийн түүхэнд бол маш том тийм хувь нэмэр оруулсан үе. Одоо жишээлбэл 13 дугаар зуун гэх юм бол монголчуудгүйгээр төсөөлнө гэж бол байхгүй дэлхийн түүхий. За эртнийгээл аваад үзэхэд одоо манай хүннүү, Сиам бич гэдэг юм уу. За орчин үедээ аваад үзэх юм бол Чингис ханаас арай хойш багаадыг үеч гэдэг юм уу. Түүхээ яагаад судлах хэрэгтэй байх хэр зэрэг түүх өөрсдөө хүмүүс тийм сургамж олгодог. За яагаад сургамж олгодгийм бэ гэхээр манайх маш тийм дэлхийн тийм супер павер байсан шүү дээ. Хүчрэх бүр байж байгаа яагаад уруудаа унчваа гэдэг асуудал гараад байна. Тэр юутай холбоотой вэ гэхээр зэрэг манай тухайн үеийн хаадын тэр улс төрийн бодлогын одоо чиглэл нь арай тийм докторгүй байсан. Хааны эрх мэдэл нь багассан ч гэдэг юм уу. Ноёдын зөрчилдөөж байдаг юм уу. Одоо орчин үеийн институцаар ярих юм бол одоо жишээлбэл ерөнхийлөгч гэдэг хүн байна. Тэр ерөнхийлөгч ерөөсөө тоохгүй өөрсдөө ингэ шийдвэр гаргаа явцдаг. Тийм нөхцөл байдал үүссэн учраас манай монголчууд манж гэдэг бол жижигхэн улс байсан. Гэтэл манай бүх монголчуудыг эзэлж чадсан. За энүүгээрээ би юу хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг хүн болгон түүхээ тодорхой хэмжээнд мэдэх ёстой. Тэгээ яагаад манай монгол улс урууцсан бэ гэдгийг мэдэж авч ийж бид нар одоо юу гэдэг ирээдүг их энэ төр замлыг гаргаж авах юм болоо гэж миний хувьд үздэг. Тийм учраас бид нар бол түүхээ мэдэхгүй хүн ойд төрсэн сарамчин луугаа адил гэдэг шиг түүхээ тодорхой хэмжээнд бас сайн мэдээд авчих юм бол өө тийм байх. Манай монголчууд яг ингэж алтцсан юм биш үү? Одоо бид нэр ингэж болохгүй юм биш үү гэдэг тэр түүхэн сургамжийг л бид нэр хамгийн гол нь би багш байхдаа сурагчтай бол ер нь сайн ойлгохыг хичээдэг байсан. Бас яг нөгөө түүхийн одоо яг энэ сэдв дээр ярихад заримдаа ингэ яадаг швэ Монголд яг үнийг хэлэхөө шатлага хэлчих өөчлөөрэ танаа гэж болоо. А 10 жилийн сургалтын систем дээр түүхийн хичээлийг айгүй сонирхолгүй заадаг юм шиг санагддаг. Тэгээд нөгөө сонирхолгүй тэр чинь одоо би бол жишээлбэл 2000-ын оны ихээр одоо 10 жилдээ байх үедээ 4-5 он хүртэл юм байна шүү дээ. Энэ хугацаанд ер нь түүхийн ингээд надад толгойд үлдсэн юм бол тун ховор. Тэгээ яагаад өөрөө ингээд буруу та би үнэхээр муу сурччээ түүх дээрээ энэ төргээ бодлоо гэхэд
багш нарын нөгөө нэг өөртөөх нь заах арга зүй тэр зааж байгаа юм нь амар ойлгомжгүй юм нөгөө бараг л их сургуулийн хэмжээнд ярьж байгаа юм шиг ингээд толгой хэрхэн маркер ярьдаг байсан юм шиг одоо санагдтыг. Тэгээ одоо нөгөө ингээд өөр бусад хүмүүстэй ингээд уулзаал яхаж гисэн хүмүүсийн түүхийн талаарх мэдлэг ер нь их баг түүхийг сонирхохгүй маркийн түүхийг ер нь жоохон ингээд бүр залхацсан ч юм уу ингээд амар тийм төвхтэй энэ ойлгоцсон. Тэгм сургалтын нэг тийм системийн тийм юм байх шиг байна гэж би боддог. Магадгүй миний бодол буруу яж магадгүй. Тэгэхээр цаашдаа нөгөө нэг багш нарын заах арга барил нь арай өөрчлөгддөг ч юм уу. Хүүхдүүдэд илүү сонирхолтой заадаг энэ төр болвол бас магадгүй олон залуучууд түүхийг сонирхох байх тий. Тэгтэл одоо ингээд нөө 20 гараал 25 6 30 мөч хүрч байгаа хүмүүс өөртөө түүхийг судлахаас өөр аргагүй юм байна гэдэг ийм ойлголтод хүрч байгаа учраас буцаал өмнөдөө судлаал уншаал аа ийм очиртай юм шиг хожоо судалж байгаа байхгүй юу тий. Тэр талаар та яа гэж бодож байна? За, энэ бол яг би тантай бол санал 100% нэгдэж байна. Одоо жишээлбэл манай сургалтын систем гэдэг бол одоо өрний орнуудтай харьцуулах юм бол ерөнхийдөө жоохон за яг би дэгстүүлээч хилцэн байж магадгүй жоохон хоцрох байдал орж эхэлж байгаа. Ягаад гэхээр зэрэг одоо багш бэлтгэдэг сургуулийн одоо юу гэдэг нь тэр менежмент гэдэг юм уу тэр менежментийн асуудал бол их хөндөгдөж эхэлнэ л дээ. Одоо жишээлбэл сургалтын чанар нь ямар байх юм? Оюутнуудаа ямар арга барилаар тэр мэдлэгийг эзэмшүүлэх юм гэдэг асуудал хөндөгдөж эхлэх баг. Тэгээ ингээ би ингээ анзаарч исэн яг ингээд би боловсрал яг багш бэлтгэдэг сургуулийг төгссөн мөртлөө манай багш нар бол яг онлайн хувьд бол намайг хангалттай бэлтгээд өгсөн. Гэтэл практикийн хувьд одоо би жишээлбэл юу гэдэг юм яг үнийг хэлэхэд нөгөө дадлаг гэж гардаг штэ. Тэр дадлагаар буруу эрдэнийгээд хувийн сургууль үүдэг. Тэр сургуулийн оюутнууд бол биднийг бодвол онл байхгүй мөртлөө практикийн хувьд маш сайн бэлтгэгдсэн. Тэрийн сүйд судлаад үтсэн чинь сургууль нь маш сайн менежмент хийж чадсан. Заах арга барилын хүртэл ингээд юу гэдэг юм толгоонд нь бүр суулгаад өгцөн. Тэгээ энэ чинээс юу харагдаж байна вэ гэхээр зэрэг миний бодлоор энэ сургалтын арга барил нь арай өөрчлөгдөх хэрэгтэй. Хоёрдугаар багш нарын чанарын асуудлыг сайжруулах хэрэгтэй. Таны хэлдэг үнэхээр үнэн. Одоо ингээд түүхийг жишээлбэл ингээд заавуулчгүй цээжлүүлэх, заавуулчгүй. Яг үнэн. Тий, ингээд заавуулчгүй гэж бүр ингээд эзэмшүүлэх баягаар ингээд нэг хүчээр хууч нөгөө багш төвтэй сургалт гэж байдаг байсан. Тэр одоо юу гэдгийг системийн одоо юу гэдгийг үр нөлөөгөөр тэгж яг уу сайн зөвлөвч байна, сөрөг зөвлөвч их байна. Сөрөг нь арай илүү болоо гэж бодож байна. Тийм учраас одоо ингээд сурагчдыг бүр ингээд залхаага хайцсан. Ер нь түүх гэлтгүү маш олон хичээл дээр намайг багш байхад их анзаарч ирсэн. Энд юутай холбоотой байна гэхээр зэрэг сурагчд болон багш нарын тэр нөгөө холбоо, уялдаа холбоо тийм юу гэдгийг нягт биш сүлжилдэж өгөхгүй байгаагийн холбоо нь одоо юу гэдгийг тэр уршигтай тал нь юунд байна вэ гэхээр багшийн заах арга барил юм уу? Одоо юу гэдгийг ингээд цоо шинэ одоо юу гэдэг систем тогтолцоо бий болгохын тулд бид нэрт туршлах хэрэгтэй байгаа. Одоо зүгээр би нэг жишээ авъя гэж бодлоо. Манай хамгийн одоо мундаг багш одоо Норвегид очиод ингээд хичээл заасан гэж байгаа байхгүй юу? Тэгээд хичээл заагаад тэгсэн чинь ингээд хичээл эхлэх гэсэн чинь уучлаарай би жоо хазаачч магадгүй шүү. Аа зүгээр. Норвегид очиод хичээл заасан чинь та хичээл заах болоогүй 30 минут хүлээж. Тэгээд та бид нарт юу гэдэг хичээлээ заах тэр сэдвээ өгчих, материал өгч. Аа түүний үндсэн дээр бид нар дараа хичээлээ эхэлж болох юм а гэж хэлсэн гэж байгаа. Тэгээ манай багш болохоор бодоод ямар сони юм бэ гэж байгаа 30 минутын дараа бэлтгээд орох гэтэл нөгөө сурагчд нь айл үжээ нөгөө Монголын талаарх бүх юмыг судалсан, өөрийнх нь материалыг бүгдийг нь уншицсан. Одоо нөгөө юу гэдгийг багш нөгөө нөхөрчөө бол өөрөө хичээл заах гэж бодоод байгаа шүү дээ. Одоо юу гэдгийг шохоотой самбартай. Тэгэл нөгөө эсэргээрээ нөгөө сурагчд нь за таны энэ асуудлыг ийм их үтсэн байна. Ингүүл дээр юм биш үү? Эн чинь буруу юм биш үү гэж хариулээд эхлэнгүүт манаа нөгөө тэр багш маань өөрөө шоконд орсон байж байгаа. Тэгээд тэрүүгээр болохоор би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг тэр багшаар бол юу гэдгийг тэр хүнээр манай боловсролын системийг бол дүгнж болох гээд байгаа байхгүй. Тэгэхээр би хамгийн гол чухал санаа юу хэлэх гээд байна вэ гэхээр зэрэг одоо энэ Европын боловсролын тогтолцоо гэдэг юм уу шин одоо заах арга барилуудыг Монголд одоо ингээд хөрвүүлж, Монголын хөрсөнд буулгаж ингэж сурагчид юм уу оюутнуудыг заах юм бол жинхэнэ реформ хийж чадна боловсрлын систем. Тэгэхгүй тэгэл тэдэн он тэр хаан төржээ, тэдэн он ингэжээ тэр ерөөсөө чухал биш. Яагаад хаан болсон, ямар ухраас хаан болсон
илүү сурагчдын сонирхлыг татаад байтал багш нэг вэ тэр хааныг чи үзэх ёстой гэж шахаад ахарч ирсэн. Нөгөө тэр юу гэдгийг тэр сурагчдын тэр нөгөө тархинд байдаг нөгөө тань мэдэх үү нэг хязгаарлах байдал үүсчихдэг юм байна л да. Тэгэхгүй ингээд одоо юу гэдгийг багш сурагч одоо хамтран мэдлэг бүтээх тийм үе шатнд хэрэг хэрэгжиж эхлэх юм болов сурагч жинхэнэ явагдаж эхэлнэ. Тийм учраас зөвхөн эцсийн дүгнэлт хэлэхэд одоо юу гэдгийг нэгдүгээрт бол багш нарын тэр чанарын асуудлыг сайжруулах хэрэгтэй. Сайжруулахын тулд тэр тогтолцоонд сууж байгаа тэр менежмент, тэр маркетингийн тал дээрх бодлогуудыг жоохон өөрчлөөд өгчих юм бол манай Монголын боловсролын систем бол тэргүүлэх байр суртай болж болно гэж би бодож байгаа. За ястай гоё сэдвээ хөндөж ярьлаа, баярлалаа. Энэ талаар бас олон хүмүүс, ялангуяа багш нарын тухай айгүй их ингээл гадар хүмүүс ярьдаг штэ. Тэгээ яг уунгөр уустад бас мэрэгчлээд ажиллаж байгаа хүний хувьд бас нөгөө ялгаа гэдэг жоохон ингээд мэдэрч байгаа штэ. Жоохон тэлтгүй, маш сайн мэдэрч байгаа учраас. Тэгээд тэндээс бас ингээд өгнээд энийгээ гоё олон нийтэд ингээд нээлттэй ярьсан их баярлалаа. Тэгээд тэгээ одоо ингээ асуухын цаанаасаа ингээ ундраад гараад байгаа байхгүй. Одоо би нөгөө Унгрийн хоёулаа сургуулийг жаахан ярьсан. Одоо Унгрийн улсын байдлыг ерөнхийдөө ярьсан. Одоо харин Унгарт ажиллах тухай нэг л авалцчих. За Унгарт монголчууд ажлын гэрээгээр очдгийм болов уу? Эсвэл одоо төгссөн хүмүүс нь үлдэж нөгөө өршлүүлж ажиллаад туршлага хуримтлуулчаад дараа нь эх орондоо буцах бас шанс нь байдг юм уу? Ер нь тий ажлын байрны талаар тий. Тий. За яг миний харж байгаагаар бол одоо энэ төгссөн оюутнууд бол цаашаа ажилладаг байж байгаа. Ер нь миний сонсож байгаа оюутнууд дундаас бол 10 оюутны бараг 7-8 нь эндээ үлдэж ажил хийж байгаа. Тийм тохиолдлууд бол зөндөө гарч ирж байгаа. Түүнээс гадна юу гэдэг нь Монголоос одоо энэ Унгарт одоо ажлын гэрээгээр ирэх боломжууд нь бол бүгд нээлттэй байж байгаа. Тэгээ яагаад Унгарт сонгож ирдэг вэ гэхээр зэрэг Унгарын нөгөө эдийн засгийн чадамж нь одоо тийм юу гэдгийг дээд зэрэгл юм биш. Дундаж болохоор цалин бага байдаг. Тийм учраас нэгдүгээр цалин голоод хүмүүс ирэхгүй байх шиг байгаа. Миний зүгээр харж байгаагаар. Хоёрдугаарт одоо нөгөө ажилуулхад нөгөө нийгэм ахуйн тал дээр нь одоо дэмжих тал дээр жоохон нэгтүүлж магадгүй жоохон хойрог байдаг. Тийм учраас ер нь Унгарт бол гэрээгээр ирж байгаа ажилчин бол ер нь би ховор ах гэж бодож байна. А яг уу социализмын үе болон 90-ад оны үед бол ер нь манай асар олон хүмүүс ийшээ ирж ажиллаж байсан. Тэгэхэд тухайн үед бол ажиллах орчин нөхцөл нийгэм тал, нийгмийн халамж тал дээр гайгүй байсан. Одоо үед болоод ирэхээр энэ жоохон юу гэдгийг тэр нийгмийн халамж талтай, тэр орчин нөхцөл нь жоохон тийм тааруу байдаг учраас бас хүмүүс ирдгүү болов. Хамгийн гол нь цалин тийм одоо юу гэдгийг Франц ч юм уу, одоо юу гэдгийг Германыг бодоход тийм бага учраас тэрэндээ л болоод тах шиг байгаа юм шиг байна надад юм бодлоор. Тэгэхээр ажлын байр мэсдэх юм бол олон байдаг. Унгарас бас нэг би ингэ сонсч байсан нөгөө манай Шведид жишээлбэл байгаа монголчууд маань энчнээс жолооны үнэлэх авахад маш өндөр шалгалттай байдаг учраас Унгар руу очиод Унгарас жолооны үнэлэх авангуудаа тэрийг нөгөө угаасаа Европын орон дундах нөгөө жолооны үнэлэгч хөрвүүлээ салчиж болдог болохоор Унгарас авчирсан жолооны үнэлгээ энтхийхаар салиулаад байдсан байна лээ. Тэгэхээр би нөгөө бодохдоо Унгарын жоохон нөгөө бас жоохон монголрохоо ингээ хахуул махуул байдаг юм болов. Яагаад ийм юм ингээ тэнд байж болоод байна? Шведэд ямарч тийм юу байхгүй байхад тэнд очиод жолооны үнэлэх ингээ Шведээс нисээд Унгарт очиод тэгээ жолооны үнэлэхтэй болоод буцаж ирээд ингээд энэ солиулаад идэх хэрэггүй. Энэ талаар ерэн сонсож ирсэн үү? Шал өөр юм асуучлаа. Сасалгүй яг уу энэ тал дээр айгүй тийм миний одоо таньдаг хэм ойрын хүмүүсүүд бас яг тэр шугамар нь яваад жолооны үнэлэх авсан тохиолдлууд айгүй зөндөө байдаг. Тэгээд миний ойлгож байгаагаар бол тэр жолооны үнэлэхний тэр нөхцөл байдал нь тэр Швед ч юм уу Францыг бодвол арай хөнгөн нөхцөлтэй байдаг учраас авахуд амархан байдаг юм болоо гэж зөвхөн миний тийм бодлоор тийм гаргалгаа гаргаад байгаа. Ястаа тань хэлчих ёстой үнэ. Энд бол жолооны үнэлэх бол маш тийм бусад орнуудынхыг бодвол тийм хөнгөн төгцөлтэйгээр бол гардаг. Тийм тохиолдол байж. За. Би тэрийг бас далингуулаад бас өөрөө мэдэж авчих гэдэг ш. Унгарт байгаа үнээс. За тэгээд өргөжлүүлээд бас асуух юмнууд талаараа оюутны талаарх бас юмнууд байна. Бас өөрөө чи хой хүний талаас бас асуумаар байна. Тэгээд яагаад юу нэг багш болох болов? Яагаад багшийн мэргэжлийг бүр анх сонгов? Юу нөлөөлөв? Тэгээд багш болох мэргэжлийн сайхан нь юу байна? Гэхмшлийн талаар бас
өөрөөс чинь хувь хүний бодлыг нь сансмаар байна. Тий, тэгэлгүй яах вэ? За, хамгийн анх би яагаад багш болох болсон бэ гэхээр зэрэг мэдээж одоо ерөнхий боловсролын нөгөө яэш хөхөд бол хамгийн өндөр байна авсан хоёр хичээл маань бол түүх нийгэм хоёр байж байгаа. Бусад хичээлч гэсэн чамлахааргүй оноо авсан. Гэхдээ одоо юу гэдгийг манай аав бол зөвлөсөн. Манай удам дотор нэг тийм багш бол их цөөхөн байдаг аа. Тэгээд аав нь сурагч байхдаа багш үнийг хараад их бахархдаг байсан. Тэгээд би чи ингээ багш болчихсон бол одоо аав нь их баярлахаар байна. Айгүй тийм хүндтэй мэрэгчл гой сайхан мэрэгч шүү дээ. Тэгээд тэгж хэлсэн аав маань би зөвлөсөн. Тэгээд тэр зөвлөгөөнийхөө дагуу би бас анх судалж үзээд үнэхээр юм бас сайхан байна. Тэгээд би өөрөө сурагч байхдаа нөгөө айгүй их олон юм одоо юу гэдэг тогтолцооноос ахвалаад багш нарын тал дээр зан характерын тал дээр айгүйх муу юмнууд ингээ хөрвүүлээд авцсан. Тэрийг өсгөх байх хугацаанда бас өөрөө ч ихсэн бас өөрчлөе, бас багш гэдэг хүнийг эрэг талаас нь харуулъя. Багш гэдэг хүн чи ийм байдаг шүү гэдэг. Яг онлайнээс нь бас тий. Одоо багш чи өөрөө нэг имиж бүрдүүлж байгаа ш. Тэр имижээр нь бас яг жинхэнэ утгаар нь харуулъя гэдэг зорьсон. Тэрнийхээ үүднээс бол анх зариглаад бол тухайн бисиг бол зориглож орсон байж байгаа. Тэгээд анх бол бас асар олон хүмүүс бас намайг бас юу гэдэг юм ятгах жисэн. Чи одоо ийм мэрэгчл сонгоод хэрэггүй ээ. Чи одоо юу гэдэг юм гадаа тарилцаа ч юм уу, ийм ч мэрэгчл байна, ийм ч хэрэгчл байна. Чи одоо жоохон нэг тийм тэр юу руу орох ч зүгээр юм байна гэ олон хүн зөвлөж ийсэн. Гэхдээ би бол аавынхаа сандыг бол зөвшөөрөөд. Тэгээ өвөө маа ч гэсэн тийм бас тухайн үед бол багшлдаг тийм хүн байсан. Тийм учраас бас тэр сайхан тэр одоо багш гэдэг хүний тэр гоё энерги талаас нь хүлээж аваад тийм багш болсон байж байгаа. Гэр бүлийнхнийгаа танилцуулбал Монгол байгаа гэр бүлийнхнийгаа. За тэгээ. За манай аа бол одоо юу гэдэг юм 1982 оноос ахвалаа Ганди хийдэд одоо шавлын суусан тийм лам хүн байж байгаа. Одоо эрдэм соёлын хүрээлэн гээд одоо гавж цолтой тэгээд шинжлэх ухааны юу Монгол улсын их сургуулийн бас PhD хамгаалсан тийм хүн байж байгаа. За манай ээж бол юу гэдэг юм 2 жилийн өмнө бол одоо прокурор улсын ерөнхий прокурорын газар ажиллаж исэн ер нь тийм хууль зүйн талын хүн байж байгаа. За манай дүү байж байгаа. Манай дүү бас ер нь хууль сахиулгын их сургуульд бас сурж байгаа. Тэгээд бол тэр бол ам бүлдэрүүлээ. Тэгээд энэ доороо нэгтгэвтэй байж байгаа. Тастаа гэр бүлэрээ ястаа Монгол улсын хэсэстээ мэрэгжил мэрэгжил салбар салбарт улсынхаа төлөө сайхан манлайлж яваа хүмүүс байна. Ястаа мундаг байна. Би бид нар өмнө нь бас нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчтэй бас тодруулга болгоод хэлэхэд шаргалтай бид нар нэлээд удаан холбоотой байгаа. Манай төсөл хамрагддаг учраас бид нар байнга холбоотой ярилцаал одоо уцаар холбогдоод хуралдаал энэ төр уулзчихад маш шараа ол яг цагаа барьдаг. Ер нь бүх юм дээр их яс. Тэгээд айгүй тийм ажил хэрэг чанддаг. Тэгээд тэрийг бас гэр бүлийн хүмүүжил гэж ойлголоо. Сая ээж аавынхын тухай сонсоод тэгээ бас танаа ээж аавд ийм мондөг хөө төрүүлсэнд их баяр хүргэе, баярлаа гэж хэлээ монголчуудынхаа өмнөөс. Тэгээ том утгаа бас баярлаа. Мэргэжлийн хамгаалалт дуусаад тэгээд гоё туршлагаа хөрмтлүүлээд эх орондоо хийх бүтээх баха. Шарав жамцтай бол айгүй олон монголчуудын өмнөөс баярлаа гэж хэлээ бас итгэл найдвар тээж байгаа шүү. Баяртай баярлаа. Та бүхнийхээ бас юу гэх юм итгэл найдварыг алдахгүй хичээнэ. Танаас сургуульд яг одоо бол монголчууд нь 10 хэдэн монголчууд гэдэг нь яг адилхан мэрэгчлэр хүн байна уу эсвэл өөр өөр мэрэгчлэр байна уу? Ааха. За яг манай сургуульд тэр 10 гаруй оюутнууд бол ерөнхийдөө өөр өөр мэрэгчлэр байж байгаа. Одоо жишээлбэл түүхийн салбарт ихэд би ганцаараа байж байгаа. За философийн тал дээр ихэд нэг оюутан, тэгээд компьютерийн одоо шинжилх ухаанаар нэг 4-5 бакалаврын оюутан. За бараг 2-ч дахиад нэмэгдээд ирсэн баг. Тэгээд боловсрол судлаар хуулиар бол ерөнхийдөө хүн байхгүй. Тэгээд бусад секторт олон оюутнууд байгаа гэж ойлгож байна. Тэгээд оюутнууд маань хоорондоо монгол оюутнуудаараа хоорондоо уулздаг уу? Тэгээд одоо монголчуудын баяр ёслол ч юм уу эсвэл ямар нэгэн үйл ажиллагаа зохион байгуулах ер нь тэр талаар ярил. Дараа нь элчин сайдын яамны талаар асууна. За. Тийм бололгүй яах вэ? За, ерөнхийдөө манай оюутнууд бол юу гэдэг энэ дотор байранд одоо би дотор байранд байгаа нийт 11 оюутан байж байгаа. Байнга холбоотой, хоорондоо уулзаж ярилцах, одоо юу гэдэг юм зовлон жаргалаа хуваалцах, хоол унд одоо цуг хийх гэдэг юм байнга хамтдаа байдаг. Тэгээ манай яг сургуулийн хүрээнд их оюутнууд бол бас их сайн холбоотой ажилладаг. Нэг нэгэндээ зөрөхтэй хүртэл одоо чамд хэрэгтэй зүйл байна уу, туслахад бэлэн байж гэдэг юм уу, айгуу гоё хэсэг байдаг. Тэгээ тэр би бас их
айгүй тийм дотроо баярлж явдаг байж байгаа. Тийм одоо ялангуяа цагаан сар гэдэг юм уу, наадмын баярын үеэр бол манай сургууль гэхээсээ илүүтэй нийт монголчууд юу гэдэг нь хоорондоо цуглаж ярилцаж цагаан сараар хоол унд зүгтээ хийдэг ч гэдэг юм уу, дуу хөгжим одоо тавих ч гэдэг юм уу, иймэрхүү байдлаар хөрхөө нэг жоох энд нэг жижиг бисрэг юм хийчихэд болоод байдаг юм. Элчин сайдын яамны хувьд ойролцоо хэдэн хүн ажилт юм бэ? Элчин сайдын яам нь байгууллагад бас нэлээд утсан бах тий. Тэгээ элчин сайдны буруу хэлээд байгаа юм шүү дээ. Элчин сайдын яамны хүмүүсийн монголчуудад байгаа одоо өрнүүлж байгаа ажлын цар хүрээ нь хэрэгэд юм бэ? Ер нь элчин сайдын яамны талаар чи юу гэж боддог вэ? Монголынхаа ажиллаа хэр явуулдаг бол тий. За манай элчин сайдын яамын бүтц бол их цомхон бүтцтэй. Ер нь миний ойлгож байгаагаар бол нэг 5 хүн ажилдаг. Гэтэл би андуурж иж магадгүй нодлынгийнхаа мэдээлэл яваад байна. Аа тэгээд тэр 5 хүнийг бол зангидж байгаа хүн мэдээж манай элчин сайд байж байгаа. Манай элчин сайд бол сайдыг бол Батбаяр гэдэг. Одоо энд манай ЭЛТ-гийн их сургуулийн хуулийн факультетийг төгссөн өнгө хэрэгтэй байж байгаа. Ерөнхийдөө манай элчин сайд оюутнуудаа болоод иргэдээ яаж одоо нэвтэршүүлэх тал дээр ямар арга байдал зохион байгуулж байна гэхээр зэрэг 7 хоног дутмын 3 дахь өдөр болгон оюутнуудаа хүлээж авч уулздаг байж байгаа. Өө 7 хоног болгоно уу? Тий, 7 хоног болгоны 3 дахь өдөр болгон оюутнуудаа хүлээж авч уулзсан. Тэгээд тэрүүгээр оюутнуудынхаа санаа бодлыг сонсон, элчин сайдынхаа одоо юу гэдгийг сүүлд гарсан мэдээлэл юу л үүдгийн бүх зүйлийг бол ярьж танилцуулдаг байж байгаа. За нийт ард иргэдтэй гэх юм бол бас сар юм уу, улирлын нэг удаа, улирал тутам нэг удаа юу гэдгийг уулзалт зохион байгуулж байна. Ард иргэдийнхээ тэр нөхцөл байдал, ямар л одоо юу тох проблем тохиолдсон тэрийг шийдвэрлэхийн тулд бол юу гэдгийг маш зөрөгтэй алхмуудыг хийж байгаа. Ойролт өнгөрийн элчин сайдын яам байгуулагдаад ер нь хэдэн жил болсон бол нэг дундаж мэдж байгаа бол За би яг сайн тавчнаа бол. Утсан байж магадгүй тий. Манай шивээдэх бол арай л юу дүү байгаа юм байна. Насаар арай удаагүй богинохон хугацаанд байгаа юм байна. Өнгөрийнх бол утсан бах яа. Тэгэхээр нэлээд дэрэс монголчууд атсан юм чинь тий. Тэгэхээр ажил нь гоё жигдрээд ингээд 7 хоног болгон нэг удаа улирал нэг ч юм уу сарт нэг наатчихсан айгүй гоё сонсогдчихээн. Аха. Энэ нэвтрүүлгээр амжаалаад бас орон орон дагалчин сайдын яамнуудын орон орон дагаа монголчууд бас өрөөсөөхөн байгаа орныхаа элчин сайдын яамны бас ажлыг бас харьцуулаад үзчих хэрэгтэй юм байна те. Ийм бас байж болох юм байна гэдэг бас бодоод баярлалаа. Эсвэл гоё хэрэгтэй мэдээлэл өглөө. Тэгээ өнөөдөр өөрийнхөө ийм гоё алтан цагийг мэдээж л одоо ийм сурах чагаа зөндөө юмнууд сурж байгаа чаа зөндөө юмнууд хийгээд завгүй байдаг бах. Тэгээд бид нарт зориулаад цаг гаргасан их баярлалаа Шарва. Тэгээ маш их хэрэгтэй мэдээлэл өглөө. Нэвтрүүлэг эхлээл дуусна дуустал ерөөсөөл ингээл тоот миний талаар пүм пүм ер нь үзэж байгаа хүмүүс төрчл ингээл маш хэрэгтэй мэдээллүүдээ өглөө. Тэгээд ерөнхийдөө бол манай нэвтрүүлгийн хүрээд өндөрлөх гэж байна. Гэхдээ өндөрлөхөөс өмнө бид хөн оролцож байгаа хүн болгоноосаа асууж байгаа. Бид нар их орондоо яг одоо байж чадахгүй. Жишээлбэл Шарва суралцж гээ, бид нар энд ажиллаж гээ. Ингээ амьдарч явах нөхцөл их орондоо биеэр байж чадахгүй болохоор ч нөгөө нэг хий санаа зовхоос өрөмгөө ийм нөхцөлд яаж бид нэр их орондоо хувь нэмрээ оруулж чадах юм бол юу хийж чадах юм бол чи юу гэж боддөг вэ? Тэгээ ерөнхийдөө зүгээр миний л хувь хүний бодол одоо юу гэдэг юм би бол улс орныхоо хөгжилд одоо багхан ч гэсэн хувь нэмрээ оруулахын тулд өөрийн төр сонгосон мэрэгчлэрээ одоо юу гэдэг юм мэдлэг хөрвүүлж авч тэгээ ирээдүйд болсон үр хойч хүүхдүүдээ тэр одоо юу гэдэг юм мэдлэгийг хүртээх нь л миний хувьд бас том зорилго юм болоо тэр ер нь үүргээ биелүүлчихэж байгаа юм болоо гэж дотроо бодож явдаг. Тийм учраас эндээ маш сайн сурч мэдлэг хуримтлуулж аваад их орондоо юу гэдэг юм жинхэнэ одоо оюутан залуучуудаа өөрийнхөө мэдлэгээ хуваалцчих нь л одоо том юу гэдэг бүтээн байгуулалт хийчлээ. Миний хувьд л том бүтээн байгуулалт хийчлээ л гэж бодоод байгаа л та. Хийнэ гэж бодож байгаа юм. За бусад залуучуудын хувьд За бусад залуучуудын хувьд юу гэдэг юм манай залуучууд бол үнхээр нь одоо нүүрэндээ галтай, нүдэндээ цогтой гихчлэн манай залуучууд ингээл гудамж таарлт холгон манай монгол залуучууд айгүй тийм юм гэдэг ажилсаг. Тэгээ ер нь их ирэмгий, заримгий тийм хүмүүс байдаг. Тийм хүмүүс ерөөсөө улс орныхоо нэрийг гаргахын тулд юу гэдэг юм маш сайн хөдөлмөрлөж хичээх хэрэгтэй юм болоо л гэж би бодож байгаа. Тэр муу зүйлд одоо бити өөрсдийгөө сатааруулаасаа одоо юу гэдэг үргэлж одоо юу гэдэг сайн сайхан эрэг зүйл рүү бодол энерги чиглүүлэх юм бол хүн хизээний цагт амжилт хүрнэ. Амжилтанд хүрэн тийм учраас хүн болгон
дотоороо бодолтой, доороо суурьтай. Тэгээ нэгт нямбай байх юм бол ер нь ямар ч зүйл хийж чадна. Хамгийн гол нь хүн өөрөө сэтгэлийн амьд учраас тэр сэтгэл гэдэг зүйлдээ л муу юмнуудыг хөөж хараад сайн зүйлүүдийг өргөл дэлгэрүүлж одоо дэгнэ гэж ярьдаг шүү дээ. Тэр шиг байх юм бол ер нь хүн болгон тийм сайхан амьдрах, улс орондоо сайн зүйлийг бүтээн байгуулах цаг хугацааны асуудал юм болов уу гэж бас дотоороо бодож явдаг юм аа. Баярлаа. За, нэвтрүүлгийг магадгүй танаа гэр бүлийнхэн ээж аав нь эгч дүү хамаатан саднаас үзэж магадгүй. Тэгээд үзэж байгаа найз нөхөддөө ч юм уу Монголд байгаа ер нь өөрийнхөө таньдаг хүмүүстэй сайхан мэдрэлгээ төвшүүлвэл бас тийм цаг хугацаа ашиглаад. Тэгээ намайг төрүүлж хэсгсэн ээж аав өсгөж хүмүүж хэсэн эмээгөө за хамаатан садан болон манай анги танхимын багш нар миний хамгийн их хэрхэмлж авдаг хүмүүс бол миний оо багш нар байж байгаа. За тэгээ түүнээс гадна бас миний хамаатан саднууд оо найз нөхдүүд оо та нар байхгүй бол би байхгүй байсан. Тийм учраас та нар оо намайг би хүн болж төлөвшөхөд асар их үүрэг гүйцэтгсэн. Бас асар их сайн зүйлүүдийг зөвлөсөний үр дүнд бол би гэдэг хүн бүрэлдэж би болсон гэж би ойлгодог. Тийм учраас та нартаа оо хамгийн сайн сайхан бүхнийг бол хүсэн өрөөж мөрвэна. Тийм. За баярлаа. Өнөөдөр бид нар цаг хугацааг зарцуулсан чанд маш их баярлалаа. Тэгээ манай нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж чинь шарваатаа өөрчлүүлээд байн холбоотой байна. Тэгээ шарваага таньдаг болсондоо их баярлалтай шүү. Төслийнхнийхээ өмнөөс хэлээ. Манай төслийнхэн бүгдээрээ бас хэлэх бах. Иста мундаг. Тэгээ чамаар бид нар гайхвалж байгаа манай төсөл бас чамаар чимэж яваа шүү гэдэгээс дахин дахин хэлээ. За тэгээд шарваадаа сайн сайхны хүсэд энэ удаагийнхаа нэвтрүүлгийг өндөрлөж байна. Баяртай. Баяртай. За ингээд шаратаа ярилцсан энэ удаагийн нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд эрхэм үзэгч та бүхэн ч гэсэн нэвтрүүлгээс маань өөрт хэрэгтэй зүйлсийг олж сонсон бахаа. Миний хувьд бас сэтгэл маш өйөг байна. Яагаад вэ гэхээр маш сайхан олон зүйлийг бас мэдэж сонсож авлаа. Тэгээд ер нь нэвтрүүлэг болгоны төгсгөлд хилмээр санагддаг нэг зүйл бол эдгээр бүхэл оролцсон хүмүүстэйгээ уулзаж, танилцах, ярилцах энэ боломж олсон олдсон нь үнэхээр нэр төрийн хэрэг, үнэхээр сайхан одоо адтай цавшаан гэж бид нэр бол хувьдаа боддог. Яагаад гэхээр ийм сайхан хүмүүсийн энэ мундаг одоо бүхэл бүтэн 60 минутыг бид нарт зориулж өөрсдийнхээ маш олон жил сурсан, хөдөлмөрлсөн, ойлгосон ухаарсан зүйлсийг бид нартай хуваалцаж байгаа нь бол маш сайхан одоо аттай завшаан гэж бий бол бид нар хувьдаа боддог. Тийм учраас манай нэвтрүүлэгт оролцож байгаа, оролцсоор байх бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлэг бол хүн болгонд нээлттэй. Дараагийн нэвтрүүлэгт магадгүй таа ч орж болно. Тэгээд бидний нэвтрүүлгийн гол зорилго нь хүн болгонд амьдралаас сурлах хөдөлмөрөөр ажилласаа бүх зүйлээс суралцсан, туршлага хоримтлуулсан, бусдаас арай илүү онцгойс нэг зүйл байдаг хүн болгонд. Тэгэд хэднийг л бид тухайн орноос байгаа газар бүрээс нь монголчууд та бүхэндээ нээж харуулахыг хичээдэг юм шүү. Тэгэд манай бүх монголчууд бол Монгол улсын мань баялаг юм аа. Тэгэд бүгдээрээ хамтдаа эх орны хотлыг их сайхан зүйлсүүдийг ярилцах болноо, хийх болноо. Ингээ дараагийн нэвтрүүлгийг хүртэл төр баяртай.